Аяны хүрээнд бас ингээд нэгдээд жолоочд бас ус бэлгэлнэ. За, хурдаа тохируулаа, болгоомжтой яваарай. За, сайн яваарай. Увс аймаг дахь цагдаагийн газар. Цагдаагийн ерөнхий газраас болон Тээврийн цагдаагийн албанаас Аажуу бол аянда хүрэндээ гэсэн нэгдсэн арга хэмжээний хүрээнд Увс аймгийн цагдаагийн газрын албан хаагчид, Увс аймгийн онцгой байдлын албан хаагчтай усын чанартай А18 зам дээр тэнэл чалгалтаар ажиллаж байна. Иймд эрхэм жолооч та хол замд гарахдаа тээврийн хэрэгслийнхаа бүрэн бүтэн байдлыг хянаж, хурдаа тохируулан хол замд жолоо барьсан бол бууж амрах зэрэгээр бас гүйцэтгүүлэх үйлдэл хийхдээ анхаарал болгоомжтой гүйцэтгүүлэх үйлдэл хийх, аажуу явж зорьсон газартаа тайван явж очоорой гэж жолоочдоос анхааруулж байна. Аажуу бол аяндаа хөрөндөө гэсэн нэгдсэн арга хэмжээний хүрээнд бас Наран бүлэг сумын хэсгийн албан агчид бас хянал чалгалт тавиад ажиллаж байна. Тэгэхээр та бас Хиргас нуурандаа орох гэж байгаа, явж байгаа бол аюулгүй байдлаа хамгаалаад, бага насны хүүхэдтэй явж байгаа бол бас хараа хяналттай тавиад, архи согтуулах хэмжээний зүйл хэрэглэхгүй, хэрэглэсэн үедээ бас гол нууранд орохгүй байхыг бас анхааруулж байна шүү. За, энэ тараах материал санам сэрэмжлүүлэг байгаа, та бас уншиж танилцаарай. За, энэ. За, хурдаа тохируулаа, болгоомжтой яваарай та. За, ингээд Увс аймгийн цагдаагийн газар болон онцгой байдлын албан агчдаас баяр наадмын өдрүүд Улаан гомоос Хиргас нуур чиглэлтэй амрагчдаа зориулаад бас Хиргас нуурынхаа хөвөнд завт болон хөдөлгөөнд морьт эргүүлэр бас албан агчд үүрэг гүйцэтгэж ажиллаж байна. Тэгэхээр бас энэ баяр наадмын өдрүүд бас Хиргас нуурын хөвөөр амарч байгаа амрагчд маань бас бага насныхаа хүүхдүүдийг бас хараа хяналтаа сайжруулж, архи согтуулгын дайны зүйл хэрэгэлсэн үедээ гол усанд орохгүй байхыг бас Увс аймгийн цагдаагийн газар болон Увс аймгийн онцгой байдлын газраас бас анхааруулж байна. Аажуу явбал аянда хүрэндээ.